Улсын баруун хязгаар бол нийслэл Улаанбаатарт 1600 аймаг төвөөс одоо 550 км заслагдсан торгууд ясны амьдрал юм гэдэг байгаа. Участок нь одоо 1730 хэдэн км газрыг зөвхөн энэ отроод өөр үйлчлэхэд хааж байсан. Монголын баруун хөл гэдэг бол хятадын шинжлэх ухааны хэлж байгаа. За би 1947 онд зэрэгт морцоо. 34-өөс 1952 оны хооронд бол нэг нийт 62 удаагийн байлдаан зэвсэгт тулгарлалтын үйл ажиллагаа явагдсан. хамгийн хүнд 47-48 онд болсон. Монгол улсын баруун хэлхий хязгаарт 1930-аас 40 онд болсон Улсын самун бослого тэмцэл хөдөлгөөн нэг бол одоо Монголын төв хүчлэгт бол янз бүрээр нэрлэж ирсэн. Зэвсэгт халдлах, өдөөн хатгалах, баруун хөлийн тулгаралт гэх мэтлэн. Харин зөвлөлтийн болон өрөндийн төв хүчлэгт бол үүнийг одоо зэвсэгт мөргөлдөөн гэж авч үзэж байна. Хятадын төв хүчлэгт бол ПТШ-ны хэрэг явдал буюу байт богдуулын маргаан, газар нутгийн маргаан гэж авч үзэж байна. Хятадын төв хүчлэгт бол энийг бол Монголоос Хятадын нутаг дэвсгэрт одоо зэвсэгт төрөмөл үйлдсэн газар нутаг булан эзэмших гэсэн одоо зорилгоор Хятадын нутаг дэвсгэрт үйлдсэн зэвсэгт тэмцэл гэж авч үзээд байгаа. Монголын төв хүчлэгт бол энийг одоо өөрийн түүхийг үзэх үзлэг үүднээс зөвхөн одоо зөвлөлтийн оролцоо их байсан. Зөвлөлтүүд энэ оролцоогоо нуун далдлахын тулд хятадаас болгоомжилж байсан. Хятадаас болгоомжилсан учраас энийг бол манай түүхийг дандаа хянаж засдаг байсан. Тийм учраас зөвхөн одоо тийм зэвсэгт халдсан малдах гэх мэтээр одоо бичээд одоо Монголын албан ёсны төв хүчлэгт бол одоо баруун хөлийн Улсын самун үйл явдлыг дурддаг зөвхөн халахын голын дай 1945 оны чөлөөлөх дайнаар зөвхөн одоо Монгол зөвлөлтийн найрамд л одоо цэргийн хамтын ажиллагаа зөвхөн сурталчилж олон нийтэд таниулж төв хүчлэгт одоо тусгаж байсантай холбоотойгоор энэ баруун хөлийн үйл явдал бол их төв хүчлэгт бүдэг туссан. Энэ одоо энэ төв хүчлэгт одоо зөвлөлтүүдийн нөлөө байсныг дээрээс хянан засварлаж манай Монголын төв хүчлэгийг хянан засч байсантай холбоотойгоор ингэж баруун хөлийн үйл явдал бол төдийлөн сайн тусгаж ирээгүй байсан. 1930-ад оны ихээр Шинжээ мужид оршин суугч Уйгур, Казах зэрэг түрэг угсаатны угсаа гарал, шашин шүтлэг, хэл соёл зан заншлын Хятадын гаминданы засгийн газрын эрх баригчид доромжлон гутааж, эдхөрөнгийн хураан авч амьдрах бололцоогүй болгож байсныг тэд эсэргүүцсэн тэмцэж эхэлжээ. Энэ дөрөнсөн үндэсний эрх чөлөөний хөдөлгөөн манай улсын баруун хязгаарын ард олны амар амгалан аж төрөх, нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал, хил хязгаарын халдашгүй дархан байдалд сөрөг нөлөө үзүүлж эхэлжээ. Яг энэ үед Монголын төр засгийн удирдагчид Коминтерны хадгалга төрхрэлтээр баруунтан зүүнтэн бол зөрчилдөх явцад зүүнтнүүд намын удирдлагыг гартаа авч баруунтан буюу хувьсгалын эсэргүүчүүдэд лам, баячууд, пиадлуудыг оруулан Коминтерны заавраар тэдний хөрөнгийг албадан хураах, улс төрийн эрхийг хязгаарлах, шашин, сүм хийдийг дайран довтолж өмчийг хураах, хомрголон устгаж, баримтлан хорж эхэлжээ. Зүүнтнээс явуулсан дээрх алдаатай бодлогын улмаас 1933-аас 1935 онд бүгд найрамдах Монгол ард улсын баруун ба баруун өмнөд чиглэлээр бүр тодруулбал Ховд, Говьалтай, Завхан, Баян хонгор, Өвөрхангай аймгийн ард олны дөрвөх үйл явц эдвэгчснээс 9800 гаруй айл өрхийн 41200 орчим хүн эд тогшил мал хөрөнгийн хамт хөлийн чанд руу дөрвөн гарсан байна. Зөвлөлтийн эрх баригчид 1930-ад онд өрнөсөн Шинжээ мужийн хөдөлгөөний тэмцэлд одоо хоёр анзаар хандаж байсан. Нэгдүгээрт нь энэ Шинжээнд одоо бид туслах хэрэгтэй. Энэ бол үндэсний эрх чөлөөний хөдөлгөөн мөн. Энэ ард түмний бослого тэмцэлд туслах хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо
Америкийн одоо хөрөнгөтөн орнууд энэ бослог хөдөлгөөнд тэмцэлтэнд дэмжлэг үзүүлж, хөрөнгө санхүүгийн дэмжлэг үзүүлж одоо тэнд одоо манжгоо мэтийн одоо тоглоомын улс байгуулж Оросын зөвлөлтийн газар нутаг бүрэн бүтэн байдалд бас аюул занал учруулах болно гэсэн. Шинжааныг одоо коммунист дэглэмд оруулж тэндээс хятадыг одоо коммунизмд нөлөөлөх мөн тэндээс Индийг, Пакистан, Афганистанд одоо социализмыг экспортлох тийм төсч чадвар гэж нэг талаар харсан. Нөгөө хэсэг нь үүнийг эсэргүүцэж байсан. Энэ бол үндэсний эрх чөлөөний хөдөлгөөнд биш ээ. Энэ бол зүгээр цаана одоо Англи, Америкийн зэвсэгт хөрөнгө санхүүг авсан одоо ийм бүлэглэлүүд байгаа. Тийм учраас одоо энэ харин гамдааны хятад туслах ёстой. Хятадтай бид хэд одоо харилцаагаа хэвийн байлгах ёстой. Тэгэхгүй бол хятадтай харилцаа хүүтрүүл энэ манай зөвлөлтийн аюулгүй байдал ихээхэн сөрөг нөлөө үзүүлнэ гэсэн. Ийм хоёр байр суурийн одоо хамгийн сүүлийн хувилбар буюу одоо гамдааны хятадд одоо бүх холбоотын коммунист намын хурлаас зэр зэвсэгийн тусламж үзүүлэхээр болсон. Ингээд 1930-аад оны ихээр 10,000 гаруй одоо цэрэг даачдаас бүрдсэн одоо зөвлөлтийн айрам орж ирсэн Шинжаан мужид. Энэ 10,000 гаруй даачд бол ердөө зөвлөлтийн одоо цэрэг форум өмсөөгөө зөвхөн одоо босгочдын одоо хувцастай одоо байсан. Эдгээр айрмууд нь орж ирээд одоо Шинжаанд өрнөсөн босгочдын тэмцэл хөдөлгөөнийг цус урсган дарсан. 37 он гэхэд бол одоо тэр Шинжаан мужид бол зөвлөлтийн одоо оролцоог бүх юм байхгүйсэн. Нийгмийн одоо тэр бүх салбарын зөвлөлтүүд бүрэн хяналтанд тогтоосон. Асар их байгалийн баялагтай орон. Тэгээ алт тэгэл жийс тэгээ уран тэгээ Оросууд Америк атом бомб хийж нэгдэг ийм мэдээд тэрнүүтээ уралдаж бомб хийхин тулд асар их зүтгэсэн. Тэндээс уран алт эрдэнэсүүд дотоод яамны цэргийн атуу хамгаалтаар өдөр шөнөг үзөөж өгч ерөөсөө байтга өгдөөс 70 км газар уурхаан байдаг. Тэндээс зөөж 49 онд анхны одоо туршилтаа хийсэн атомын. Яг энэ үеэр манай улсын баруун хязгаарын байдалч тогтворгүй болж эхэлжээ. Хэлийн чандаас хасгийн зэвсэгт бүлэглэлүүд дээрэм тонуулын үйл ажиллагаагаан Алтай Ховд аймгийн нутагт өргөжүүлсээр байлаа. Зөвхөн 1934 оны 7-оос 12 дугаар сар хүртэлх хугацаанд Алтай комендатурын хариуцсан хэлийн хэсгээр дээрэмчдийн зэвсэгт талдлагад Ховд аймгийн Булган, Уянж, Мөнхайрхан, Манхан, Цэцэг, Алтай сумд өртөж улмаар 606 өрх айлыг дээрэмдэн 19 хүний амь насыг бүрлгэж 11 хүнийг шархтуулан 5 охиныг олзлон авч явсан байна. Бослого тэмцэлд оролцсон уугур түрг иргэдүүд одоо Монголын баруун хязгаараар одоо цутаан орж ирсэн. Тэр гамдааны хятадын цэргийн анги салбараас цутаан орж ирсэн. Тэд одоо тэгээд байдаг их хавдаг уулнуудаар бүгж одоо дээрэм тонол хийж амьдрах болсон. Тэд яагаад ингэ гэхээр тэр бол авг утгаараа нүүдлэн амьдарч байсан. Өөрсдийн арга гэр тэжээхийн тулд одоо Монголын баруун хязгаар төрж Ховд аймгийн Булган Уянж Алтай сумдын иргэдийг дээрэмд төвөрөх болсон. Дээрх нөхцөл байдлаас үндэслэн улс орны баруун хил хязгаарын бадлан хамгаалах хүчин чадлыг бэхжүүлэх талаар манай төр засгаас олон чухал арга хэмжээ авсан бөгөөд тэдгээрийг улс төр, дипломатын, цэрэг тагнуулын, эдийн засгийн болон үзэл сурталын гэж хуваан үзэж болно. Богд найрамдах Монгол ард улсын гадаад бодлогод 1930-ад оны сүүл 1940-ад оны ихээр хэлийн гадна болон хил орчмын нутаг дэвсгэрт амьдардаг үндэстэн ясны асуудал онцгой байр суурь эзэлж байсан юм. Үүний нэг илэрлэл нь богд найрамдах Монгол ард улсын хасаг, тургууд, урянхай хүн ам болоод зэрэгэлдэх Шинжаанд суурьсан тэдний нэг угсаатны хоорондын харилцааны асуудал байлаа. 40-од оны дунд үеэр тус улсын баруун бүс нутагт бий болсон улс төрийн нөхцөл байдлаас үүдэн богд найрамдах Монгол ард улсын төрөөс баримтлсан бодлого нь
өвөрмөц онцлогтой хэрэгжсэн юм. Шинжааны бүс нутгийн талаар зөвлөлт толгойд улсын болон өрөндийн гүрнүүдийн баримтлсан бодлого тэрхүү бус нутагт өөрсдийн нөлөөний хүрээг тогтоох, эрх ашиган хамгаалахад чиглэж байсан бол богд найрамдах Монгол ард улсын хувьд тусгаар тогтнол хил хязгаарын аюулгүй байдлаа бэхжүүлэхэд чиглэж байлаа. Гаминданыхантай тэмцэж байсан Аспаныхан хүнс зэвсгээр дутагдж арга мухартаараа богд найрамдах Монгол ард улсын нутаг дэвсгэр рүү орж ирэн дээрэм тонуулын аргаар хүчээ сэлбэх болсноор манай улсын хил хязгаарт түгшүүрт байдал үүсжээ. Багдаргыг юу төгсөл хөдөг болмаатай давуучих. Тэг хөг болмаа чарайлэг тавтай. Тэгэл шуургада төрүүлж явдаг. Хоёр хөлийг гарыг гавртаа гөлдөө очигл үзлээ. Эгч өдөрчил байсан гөлдөө. Мэчээ ууланд 45 асаг дээрм орчход 45 онд өвөл. Дээрм гэхэж орж тэр билээ ширүү орж ирсэн улсууд. Тэр үедээ билээ 7 хоног өвөл. Сөдөг жаа хотолтой хүүтээ зэрдэг тэгэл. Ахаад гэвч байгаа тэгээд хоёр гарынхаа 10 оруудыг цөмөгж хөлдөөгөөд. Тэ сайвч гүчэд. Орцыг сайвч байсан юм да Монголын сайвч. Тэр хүчтэй тэгээ хуруу бүтэ болоод. Хөлөө хуруу зарим хүмүүс байхгүй шүү дээ одоо. Ичтэй мойтхэр. Тэгээд би хавд дэрвдэр бортраад одоо байхтай бодлоо да. Навууч учраас хаад ямар л одоо таастай тэгэхээр яаж одоо хулгай дэлгээ болоод элдвэсээ юм байхад бол би явж тэрдэг одоо устгадаг эвик өргөтэй өрг даалгаврыг бол 5 жил тасралтгүй да гэж явсан юм аа. Хязгаарын цэргийн тагнуулын мэдээнээс үзэхэд Аспаныхан Гаминданы цэрэгт шахагдж газар нутгаар хавчигдан улмаар манай хилийн ойролцоо нутаглаж байжээ. Аспаныхан Гаминданы цэргийн агтмар эд тогшлыг удаадараа дээрэмдж байсан учраас хятадууд тэдэнд нааштай хандна гэдэгт төдийлөн итгэхгүй байв. Үүний зэрэгцээ тэд эдэх хоол, өмсөх хувцс, зэвсгийн нөөцгүй учраас бүхий л зүйлээр гачигдан цаашид яахаач мэдэхгүй болсон байсныг манай тагнуулчид илрүүлэн тогтоосон нь маш чухал мэдээ байлаа. 1943 оны 8 дугаар сард маршал Чаблсон Монгол Ардын хувьсгалт намын төв хорооны ерөнхий нарийн бичгийн дарга Цэдэн Балнаар дотоод явдлын яамны сайд Шагдаржав, орлогт сайд Дүүнхэржав, хязгаарын ба дотоодын цэргийн хэргийг эрхлэх газрын дорж нарыг зөвлөхүүдтэй хамт хүлээн авч уулзаад баруун хилд үүссэн цагийн байдалтай уялдуулан яаралтай авах арга хэмжээний төлөвлөгөө боловсруулахыг даалгаж хэрхэн ажиллах талаар санал бодлоон солилцсон байна. Энэ үеэс баруун хилийн хамгаалалтыг бэхжүүлэх ажиллагаа ихээхэн эрчимдсэн юм. 1947 оны 7 сарын 15-нд байлаа. Баруун хязгаар Бодончийн хөгцлөгөө гэдэг 6 дугаар очоод анхан хэрэгээр очсон. Тэгээд тэргээр байж байгаад хоошоо застав байгуулагдсан. Баян модны застав хуваарлагдаж. Тэгээд Ямбаа гэдэг заставын дарагтай Басууян гэдэг орлогчтой ийм нэг застав 30 хэдэн тэр шинэ застав байгуулагдсан. Би цэрэгтэйваад гитэн цагаан кэлэнгүдэгт дайндораад илтгэад энэ баруун хилийн тулгарлтанд байдаг югаар бас хасгийн яндрын дээрэмчд орж ирээд түүнээс тулгарлтанд бас явж ирлээ би. Көмийг даргалуулаад 10 хүм тэмлээд энэ хил хамгаалахаар гаргалаа намайг. Тэгээд тэнд 2-3 жил явсан баха баг. Тэгээд тэргийн баруун хилийн дээгмэг нүгэлва байтгийг булгана бас групп байсан тэгээд алтам групп хийгээд хоорондоо бидгээд хилэн тогтоочод тэгээд одоо бид нэр тэргүүл яваад явлаа мөртөөж явлаа ихлээ удаа би.
Аспан болон Монголын албан ёсны төлөөлөгчдийн анхны уулзалт 1943 оны 10 дугаар сард болжээ. Энэ уулзалтыг манай тал санаачлан одоогийн Баян Улгийн аймгийн Булган сумын нутаг Хайртын даваа гэдэг газар уулзах саналыг тавьсан байв. Аспан уг саналыг хүлээн авч 1943 оны 10 дугаар сарын 5-нд өөрийн шадар 40 түнээ дагуулan товлсон газар ярьжээ. Хятадын Шинжааны орон нутгийн засаг захиргаанаас Монголтой хил залгаа хасгуудыг төрж өссөн нутаг уснаас нь өмнө зүг рүү албадан нүүлгэж нэр нөлөө бүхий язгууртан нооло ард олныг бөөнөр нь баривчлан хорих шашин шүтлгийн доромжлон гутаасны улмаас загчин торгууд Бүрэнхай хасаг омгууд Шинжаанаас дөрвөн манай орны баруун хилийн дагуух газар нутгуудад бөөнөр ирж суурьших болжээ. Ийхүү баруун хилийн нөхцөл байдал хурцдсан үед бүгд наримдах Монгол ард улсын засгийн газар 1944 оны 2 дугаар сарын ихээр Менжит булганы хээрийн тусгай группийг дотоод явдлын амны дэд сайд хязгаарын ба дотоодын цэргийн хэрэг эрхлэх газрын дарга корпус командлагч захирагч доржоор удирдуулан байгуулжээ. Миний хавгах 60-тай авихи бол баруун хилийн тулгаралтанд оролцож явсан хүн байгаа юм. Тэгээд баруун хилийн тулгарлалтын талаар өөрийнхөө дурсамж номонд их дэлгэрэнгүй их тодорхой бичсэн байдаг юм аа. Дорж генерал баруун хилийн байдал их хүнд байна. Тийшээгээ явж тэрнийг одоо зохицуулаа гэсэн үүрэг өглөө. За тэгээд өнөөдөр одоо шөндөө гарнаа, машин тэргээ бэлтгэе гэд ингээд одоо баруун хил рүү явсан гэж ингэж одоо ярьдаг аа. Тэгээд баруун хилийн тулгарлалтанд оролцсон. За ер нь ойролцоогоор тэнд нэг 4 сарын одоо тулалдаанд болвол дорж генерал авхи ах энэ төр оролцсон тухайга бичсэн байдаг. Асманы дээрэмчдийн гол зорилго нь бол байтаг богд хавийн нутгийг одоо эзэлж аваад тэр нутгийг одоо Монгол улсаас Монголын ард түмнээс булааж авч өөрийн тусгаар улсыг байгуулах ийм зорилготой даалгавартай ингэж одоо цаанаасаа одоо чиглэлтэй байлдан байсан юм шүү гэж бичсэн байгаамаа. Тэгэхээр энэ бол одоо тулгаралт гэхээсээ илүү одоо газар нутгийн төлөө ийм одоо байлдаан тэмцэлдэн байсан гэж. Тэгээд манай одоо баатарлаг одоо байлдагчид хөвгүүд тэнд одоо октод маш их хүч тэнцвэргүй тулалдаанд орж ингэж ялалт байгуулсан. Хамгийн гол давуу тал нь бол өндөрлөг уулан дээрээс дайсын цэргүүдийг одоо авах байсан. Тэгээд өөрөө бол за би бол одоо дорж генералын генералынхаа тэгээд өөрийнхөө тэгээд сургагч Попов гэж бас орос хүн байсан. Тэгээд тэр хүмүүсийн одоо оковыг ухаад тэгээд тэр оковыг ухаж одоо байлдаанд бэлтгэдэг байлаа гэж ингэж бичсэн байдаг. Тэгээд өөрөө орос винтовтой нэлээд олон сумтай. За тэгээд ер нь өөртөө ямар зэвсэгт их найддаг байсан бэ гэж ингэж асуухаар зэрэг тэр үед гарнат байсан. Тэгээд дайсан одоо уул руу одоо ингээд дайрч орж ирвэл одоо гарнатаар одоо шидэж тэгээд олныг ч устгах юм их найдвартай зэвсэг юм гэж гарнатыг маш их нөөцөлж ингэж хийсэн гэж ингэж бичдэг. Тэгээд тэр оковуудын сүүлд нь бол штабын байр болгож ийм том урт одоо канал сууг болгож ингэж ашиглаж байсан. Сүүлд 50 жилийн ойгоор отоход тэр маань байж байна лээ гэд хөхөрч байсан. Тий. Олон хүний одоо шархадсан, бас ам эрсэдсэн тийм тулалдаан болсон. За дайсны цэргүүд бол бүр их хохирол амссан. За тэгээд тэд нар бол одоо хатан зоригтой цөөхөн монголчуудын одоо эсэргүүцэл тулалдааныг дийлэлгүйгээр ухарч одоо манай хилээс одоо холдож явж ингэж одоо бид нар авьяа байгуулсан гэж ингэж одоо ярьдаг аа. Аспаныхантай урд өмнө байгуулсан хилцэл тохиролцоогоо баталгаатай болгож тэдний итгэлийг олохын тулд маршал Чой болсон 1944 оны 2 дугаар сарын 28-нд Ховд аймгийн Булган сумын алаг толгой гэдэг газарт дараа нь мөн оны 3 дугаар сарын 5-нд Булган голын майхан толгойд байрласан Аспаны гэрт нь тус очиж уулзан ярилцжээ. Маршал Чой болсон тэр уулзалтуудын үеэр зөвлөлтийн бүр тодруулбал сталины бэлэг болох зэвсэг, сум, галт хэрэгслийг өөрийн улсын нэрийн өмнөөс хүлээлгэн өгчээ. Дээрх зэвсгийг хүлээлгэн өгсөний дараа Чой болсон хятад цэргийн эсрэг Аспаны хийх гэж байгаа тэмцлийн талаар харилцсан ярилцаж заавар зөвлөгөө өгсөн байна. Түүний зөвлөгөөний гол санаа нь Шинжааны хязгаар давсанд байрлаж байгаа хятадын цэрэгт хүчтэй цохилт өгөх. Хятад цэрэг хариу цохилт өгөхөөр Монголын хил талдсан тохиолдолд манай цэрэг сөрөг цохилт өгнө. Энэ үед нис хонгоц чиргэлэх болно. Яг л энэ үед Аспаны цэрэг манай цэрэгтээ хүчин хавсарч байлдах ёстой.
Аспаны зэрэгтэй хамт Монгол зэрэг хил даван эхэлж байлдвал бусдыг өдөө хатгсан болно хэмээн тайлбарласан байна. Тэгэхээр Ховд аймгийн Булган сумын 4-р багийн нутаг алаг толгой гэж энэ газар бол 1944 онд маршал Чой болсон Аспантай уулзсан газар гэж бол түүхэн тэмдэглэгдэн үлдсэн байгаа. Тэгэхээр энд бол одоо 2 гэрийн буур харагдаж байгаа. За зүүн талынх нь буур энэ бол маршал Чой болсонгийн байрлаж исэн гэрийн буур гэж байгаа. За энэ баруун талын буурд нь бол Аспан байрлаж исэн ийм гэрийн буур. За өнөөдөр бол энэ нас түүхэн тэмдэглэгдэж үлдсэн ийм тэмдэглэлт газрын нэгэнд бол яа харахгүй Булган сумын нутагт байгаа алаг толгой гэдэг энэ газар байгаамаа. Ийхүү манай талын эдвэх санаачилгын үр дүнд баруун хязгаарын байдлыг төвшөлтөхөд тодорхой нааштай эхлэл тавигдаж Казахын бослогийн толгойлагч Аспантай холбоо тогтоон хамтран ажиллах болжээ. Бүгд найрамдах Монгол ард улсын төр засгаас Аспан, Гаминданы хоорондын зөрчлийг ашиглаж Аспаныг холбоотноо болгож чадсанаар баруун хязгаарт үүссэн аюул занлыг төр боловч намдаа чадсан ч 1946 оноос Аспаны байр суурь хувиран Гаминданы талтай хансах болсноор дээрх холбоотны байдал удаан үргэлжилж чадалгүй. Манай улсын баруун хил дээр зэвсэгт халдлага, дээрэм тонвол үйлдэгдэх боллоо. Монголын хэлийг 5 удаа давж их дээрэм хийсэн тэр юунуудаа хүмүүстэй асууж нь баатар тодогддог. Аспанаа дээрэмчд. Булганаас малкөөг. Ваалжин цогтол гэдэг хариулж авсан. Хөнтайгэн туугаад явчихсан. Араасны Вахан гөрбөн гэж удачаад буудалж жагаад малан садах жаваад. Тэнгиж одоо анх клатыг жорцчихсан. Түнээс маягаар энэ бааткар бас гадагшангаар атан нүлэм. Тэг ахуйруудаа явсан. $44-өөс 46 оны хооронд бол ямар ч нэгэн зэвсэг талдах байлдааны ажиллагаа явагдав. Үүний нэг илэрд нь нөгөө Аспантай холбоо тогтоосонтой холбоотой. 47-оос 48 онд бол хамгийн оргил үе буюу энэ онуудад бол одоо 34 удаагийн байлдааны ажиллагаа болсон байдаг. Тиймээс энэ он цагийг бол одоо энэ байлдааны оргил үе гэж авч үздэг. Асгуудын довтлогоонууд бол их хөвчлэн одоо намар өрн дулааны цагт болж байсан. Энэ нь одоо баруун хязгаарт оршин суугчдын малтай холбоо таргалсан байдаг. Мөн тэднийг хөөн тууж аваачхад тохиромжтой сарууд их байдаг. Судалгааны үүднээс харахад бол Хятадын коммунистам Гаминданыг ялаад тэгээд социализм байгуулах нь тодорхой болсон нөхцөлд Оросууд бол тэр толгойтой ярин нөхөхөөс хөлтөнд орлох хэрэггүй. Хятадын коммунистам тэртээ тэргүй газараа эзэмшээд тэгээд коммунизм байгуулж байгаа учраас Шинжаан бол тэ оролдоод хэрэггүйгээд зэрэг зохион татаад ингээд гарсан. Улсын хилийн шугамыг наривчлан хэмжсэн байр зүүн зураг баган тэмдэггүй. Зөвхөн чулуун овоо, ургаахад гол ус зэрэг байгалийн онцлог тэмдэг бүхий ямар нэгэн содон зүйлээр хилийн заагийг тухайн үед томьёолж байжээ. Байтаг орчимд улсан байлдааны ажиллагаа нь улсын хил тодорхойгүй, байтаг уулыг хоёр тал өөр өөрсдийн газар нутаг хэмээн үзэж байснаас үүдэлтэй юм. Альва улсын газар нутгийн бүрэн бүтэн байдал нь улсынхаа хилийг хөрш улстайгаа хамтран албан ёсоор тогтоож тэмдэглэхгүй бол хоёр улс бүс нутгийг хамарсан газар нутгийн маргаан даамжиран дайн байлдааны хэмжээнд хүргэх аюултайг баруун хилд болсон үйл явдал нотлон харуулжээ. Баруун хилд 1930-аас 1940 онд болсон үйл явдлыг сүүлийн жилүүдэд баруун хилийн тулгаралт хэмээн томьёолж нэрлэх болсон нь уг үйл явдлын цар хүрээ, ач холбогдол, сургамжийг үгүйсгэсэн хэрэг гэж түүхчид, судлаачид үзэж байна. Монгол улсын баруун хилд олон жил үргэлжилсэн тэрхүү зэвсэгт халдлага төрөмгийллийн эсрэг тухайлбал 1934 оны 9-р сар, 1947 оны 6-р сард Монголын хилчид дайчдын хийсэн зэвсэг тэмцлийг
байлдааны ажиллагаа гэж томьёолж нэрлэх нь зүйд нийцнэ гэж тэд бас үзжээ.